Үлгэр домог өв соёл төслийн багийнхан нийслэлийн ерөнхий уулзралын 116 дугаар сургуульд ажилласан байна. Төслийг нийслэлийн 9 дөргийн ерөнхий уулзралын 15 сургуульд хэрэгжүүлэхээр төлөвлөд байгаа юм а. Төслийг жил бүр уламжлал болгон тодорхой сэдвээр дор зохион байгуулах бөгөөд энэ жил хүн ба байгалийн шүтэлцээ сэдвээр дор сурагчдтай хилцүүлэг өрнүүллээ. 15 хөтөлбөрийг багтаасан тус төслийг 3 сарын турш хэрэгжүүлэх юм байна. Нийт 9 дөргөөр 5200 хүүхдийг хамруулсан нийт 15 сургуулийг сонгоод ингээд үлгэр өгүүлэг тууж ярьж өгөх хилцүүлэх замаар хүн ба байгалийн шүтэлцээний харилцан одоо энэ утга учирыг хойч үедээ залуу үедээ ойлгуулъя гэсэн юм төсөл хэрэгжүүлж байгаа. За Сүхбаатар дүүргийн иргэдийн төлөвчдийн хурлын зөвөөс бол үнийг дэмжиж бид хамтран оролцож байгаа. Энэ маань нэг ясантай бүхий л одоо нийгмийн оролцоо, хүүхдүүдийн өөрсдийн оролцоотойгоор нэг ясантай энэ маань бас нэг нөлөөллийн одоо ажил болж байгаа юм асуудал төсөл юм аа. Төслийн хүрээнд сурагчдад үлгэр домог өгүүлэл туйлсаар дамжуулан байгалийг хайрлах, хүн ба байгалийн хүн холбоог таниулах, байгалийг нөхөн сэргийхэн ач тусын талаар мэдлэг олгож байгаа юм.